Тэгээ сайн байцгаана уу? Титан хөтөлбөрөөр дахин уулзах та баяртай байна. За тэгээ та бүхэндээ өнөөдөр бас нэг сонирхолтой хоолыг хийгээр бэлдлээ. За тэгээ ямар хоол вэ гэхээр бид нар Salsiccia con Tagliatelle гэдэг хоол юм. За энэ нь болохоор Итали хоол. За тэгээд энэ нь болохоор Tagliatelle гоминто одоо түүхий зайдсны махыг ашиглаж маш олон төрлийн гоё нарийн ногоотой хийх паста буюу хүм маш сонирхолтой одоо чабата талхан дээрх бас сонирхолтой 100 шиг бол хийнэ. За ингээд манай Титан нөтрүүлгийн хүндэт зочноор манай сэтгүүл жүжигчин Уянгаа маань ирсэн байна. За Монголын хамгийн хөөрхөн инээдэг охины нэга ирсэн байгаа. За тэгээд бит хоёр өнөөдөр бас сонирхолтой юмнуудыг бол ярина. За юуны тухай гэхэлээр бит хоёр ерөнхийдөө нэг ойрлцоо жин хасчих юм аа сая. За одоо уян хүн 9 жил бас би 10 жил ослаа. Аа рекорд хийцэн юм шүү. За тэгээд энэ ерөнхийдөө бас эрүүл хоолтын тухай бас бит хоёр баг зэрэг бас ярих болно. За тэгээд өссө сонирхолтой юмнууд бас ярина. За ингээд нэвтрүүлгийн хоёлаа эхлэхдээ ерөнхийдөө хоолноо би гоё тайлбарлаад өгчихье. За мэдээж паста хийж байгаа юм чи бит хоёр одоо гойминго те пастага зөв шанах хэрэгтэй нэг бол хамгийн гол нь. За хоёрдугаарт бол бид нар гоё соусныхаа амтыг зөв гаргаж явах хэрэгтэй. За тэгээд ер нь бусд нь бол нэг тийм айхтар нөгөө нэг юм скил шаардахгүй одоо юу гэдэг юм аа эсвэл ритал хоол ихтэй амар хэцүү мэтсэн ингэж мнгээр бяслаг мэслэг гэдэг. Тэгээд ахын байхгүй. За тэгээд энэ ч надад бол гоё крем чиз байна. За энийг болохоор бид хоёр 100 шин дээр хэрэглэнэ. За энэ пармезан чиз байна. Би юм албаар бүр жоохныг авсан нэг хоол зориулсан. За би ингээд авахд ойролцоогоор нэг хэд боллоо нэг 4-5 мянга боллоо биш ээ 3-4 мянга руу бас. За тэгээд энэ ч надад маш гоё одоо үрлэн одоо улаан лойл байна. За энэ чинь улаан гэхээсээ илүү маш олон төрлийн өнгийг бас харж байгаа бах. Тэгэхээр манай саруул захыг нь бас ер нь хэвчээд юм хичээд юм шүү. Яг үнтерлэхээс хөрхий гайгүй. Тэг. Хондор аав их шийдэгсэн гэж 60 мянга. Ой сай. Тэгэхээр би дотор гол нь өнгөнгөө. Тэг. Дотоос нь надад 3 ширх бор 2 ширх ногоо өгчгөө. Яд гой харагдах гэдэг юм. Гой сэрэг авсан ихгүй би. За мөн дээрээс энэ гоё Монгол одоо бууцаа байна. За мэдээж спинач бол маш хүний бид эрэхтэй ялангуяа хүүхдүүд өсөр настай хүмүүст те. За мэдээж чидүүн жимсний тос байна. За энэ чинь надаа одоо юу гэдэг зайц те. Гэхдээ энэ мань өөрөө нөх түүхий байгаа. Тэгэхээр энийг бол зөвхөн одоо юу гэдэг зайц хэлбэр нь бас хэрэгэлдэггүй. Нэг юмсандаа одоо олгоон дотор одоо хадгалцсан амталцсан мах байгаа даа байхгүй. Тэгэхээр энийг бас италичууд маш олон төрлийн одоо юу гэдэг пастаны мах нь бас ашигладаг юм билэ. За мөн энэ дээр надаа одоо шар голуу байна. Хөлдөөсөн. За энэ болохоор Hordox Brand-ийн FS International компани оруулж өгдөг маш олон төрлийн за уянгаа сайн мэдж байгаа. Жимс болон хөлдөөс нь яг л манай нэг Монголын орчинч бас нөгөө ингэж тий фрешер нь байлгах юм хэцүү. За энэ ч надаа ингээд юу байгаа? Томатны одоо сок 100%. За энэ ч болохоор томат паста. За томатны паста. За ингэж болоо. За хоёулаа юун дээр юунаас эхлэх үү гэхээр эхлээд бит хоёрын нөгөө юу байгаа штэ. Соус. Соусн дээр ойл ашиглах нэг гол процесснуудаа сарнистаа энэ үрлэн бом дээр гоё соуслах хэвээр. За гэртээ хэрэг оолж байна гайгүй. Хин штэ. Юу нь бол хоол тулших дуртай, идэгч дуртай. Тий. Хамгийн аз жаргалтай зүйл бол амттай хоол идэг штэ. Тий. Юу нь тэг хоолоо хийхдээ гоё кафтай байх хэвээр дуртай. Тэрийг нэг амар нэг хүнд ажил биш тэ. Яа цаа нөгөө хоёртой орой юу хийгээд тэ. Бүгд нэг тэгж ярьдэн штэ манайхан чинь нэг жохон одоо юу гэдгийг нэг амаа нам уугаа ярддаг нэг хүүхэд гэдэг шүү. За очиос ямар ч анхугаа зурнаа. Юу хутгнаа гэлээ. Юу хутгнаа чат. Одоо чи юу гэдгийг хэлж байгаа чи. Дөнгөө нөхөр хэлж шүү. Юу. Өөрөө бид хэлээ. Би тэр хийж хэлээ. Тэгэхээр ч болохгүй байх гэдэг. Тэгээ тийм юм билмээрээ шилгээд. Оройн хоолны сонголт бас хэцүү шүү. Тэгээд манай нөгөө найзаасаа авсан нэг ноу хау нь болохоор ингээд 7 өнөр меню гаргаад өрчнөр наачт юм лээ. А өөр өөр төв. Орой ямар хоол ийхүү гэж бодохгүй. За өнөөдөр 3 өдөр аа цэв юм бэ юм уу. Ингээд шууд 5 төрлийн 7 төрлийн хоол 7 өнөөр бичээ наачдаг. А тэр чинь тэгвэл юу юм байна л та. Нэг байтлын тэр аяваа. Төлөвлөгөөтэй ажиллаж байна. Тий. Тий. Гэхдээ царцаал хөргөж байгаа бол 30 минут 20 минут ихсэ царцдаг шүү дээ. Тий. Өдрөөс эхэлж барах бодоо. Тий. Тэгэхээр нөгөө хоол чи өөр одоо юу гэдгийг төлөвлөөгөө болохоор яг шууд ингэ хийхлээр бас нөгөө гоё тийм скил гарахгүй байдаг юм байна тийм скил гарахгүй жоохон юм болохгүй байгаад юм санагддаг. За одоо хоёул энэ дээрээ гоё юу яана? Жоохон хойлоо. За энэ чинь өлийн үс байна. За. Чидүн жимслэх тос. За энэ соусыг зөвхөн энэ пастан дээрээ биш одоо ер нь тэгэл талхан дээр тийм одоо юу гэдэг юм маш олон төр салаатн дээр ч юм уу хийчих болдог. Айгуу гоё соус. Яа тэр италичууд өөрөө ерөөсөө залуучууд нь таран юм гэж байхгүй.
дандаа амар фит ганган одоо тийм ер нь л жоохон тийм байдаг. За тэгээ өөрөө ч одоо fashionals гэж ярих юм ааши тий. А юу хэрэгэлдэг вэ гэхээр ерөөсөө энэ улаан лолиг чидүн жимсний тосыг бол маш их хэрэгэлдэг. А тэд одоо ч манай Монголд хоёул нэг стандарт ороод ч юм уу за чи одоо жишээл нэг болонез спагетти болонез би нэг лазаньи ч юм уу ингээ авна штэ. Тэнгүүд аим жижигхан борцтой байд юм байна л да. Аа. Тэнгүүд Италид бол маш их том борцтой одоо энэ гоймтой хоолнууд нь. За тэгээд нөгөө гадных нь ч юм уу очиж харангуй ямар сониг юм уу бүгд ингээд юм өдөр болгон талах хэд нь өдөр болгон гоём хэд нь. Тэг яагаад харагддгүй юм гээд нөгөө нэг эслэг чанартай юмнууд аягүй их хэрэгэлдэх хөх. Одоо чи олив юм. Ерөөсө баланс те. Тэг томатны паста. Одоо чи 200 грамм гоём махцах байлахад заавал 200 грамм одоо юу гэдэг томатны одоо тэр нөгөө соус нь байж гэдэг чинь. Тэгэхээр бас их юу яадаг гэсэн. На таргалах боломж واخгүй. Гэхдээ бас амттай гоё юм а хамт л идэл те. Тий, ер нь бол тий. Тэгж ирэхгүй нөгөө дандаа юу гэдэг юм. Одоо чи манайхан ч юм бол нөгөө айгу хэцүү болчиход байгаа байхгүй. А нэгдүгээр манайх ч нөгөө хүүтэй гуур амьсгалтай газар. Нарийн нөгөө баян фрешэр байх боломжгүй бол. Бид нар нэг бол одоо нөгөө за яг манай нэшнл одоо антиоксидант ногоонууд биш тэгээд халиар хүмүүл жуулцаа гуцаа те одоо юу гэдэг юм. Тэднийг бол бид нар дарчдаг. А дараад идэхэд бол тэр эслэж яна аавна. Тэгэхээр тэрийг хурц нөгөө амар амттай болохоор өдөр тутмын эрдэнд хэрглэж болдгоо юм байна л да. А тэгээд нөгөө нэг гэртээ нэг ногоо могоо аваад л идэхгүй байлаа гэхэд спинач авлаа гэхэд 4 өдрийн дараа бах болно шүү дээ. Тэгэхээр яг хоо энэ хөлдөөсөн бас юм их ногоонуудаар шийдлүүдээ гаргаж болоод байгаа юм л да. Тий, одоо нөгөө намар ураг чураагаал нэг шинэ ногоо могоо гардаг шүү дээ. Тэнгуут л ингээл аваад даршлаа. Даршлаа. Хөлдөө хөлдөөтүүд ингээл нэрийг бичээл наагаал гэдэг шүү дээ. Бөө юм болоод. Гэтэ тэнгуут одоо нөгөө мань мич гэрийн бараа ардгүй ээжүүдүүд бол тэгж хадгалах ус жоохон ер нь хэцүү л юм билээ. Тэгэ тэрний оронд би өөрөө мөнгөөр хэлэх юм шиг. Тэгээ бэлэн ногоо авцсан зүрээ амар юм биш үү? Орой мороо ороод ч гэсэндээ хаа хэрчээл нь хуураал ингээл газ мэсэн мэдэтгэд ч гэсэндээ ногоо идмээр байдаг. Ногоогоо яг авчна. Тийш үү? Гүн модуулал хаяалгач шүү дээ. Тийм. Гүн яг тэгдэх үү? Би ингээл заа нэг гой. Наа нэг амар гой бүр амар их ногоо идмэн санагдав. Тийм ногоо аваад тийм. Гадаа цаа майцаг нь 3 4 өрөө шоналтанд ялангуяа нэг үнсцэн байхдаа юм авах тэр амар хэцүү тийм. Амар ихээр аваад. Контролгүй авсан. Ин ч гайхалтай тэр ч гайхалтай. Тэгээ очин готны жоохон юм хийдэн го цадаад нөгөөдөл хийдэж чим ихгүй болохгүй. Тэгээ муудчих жоо. Яг тийм. Тэгэхээр юу нэг надад бол энэ хөлдөөсөн ногооны шийдлүүд их зүгээр санагдаж байна. За ингээд нэг бүтэн сармснаас бит 2 2 1 хэдий 1 2 3 4 5 6 ингээд авилгачлаа. За энэ дээр бол тосон дээр хийчих. За энэ дээр шууд хийчих. Энэ дээр яах вэ гэхээр а томато хоёул хийчин. Чи тосныхын хэмжээг бол харж байгаа шүү дээ. Харин тийм. Сайн. Нилээ хийсэн тий. За тэгээ энэ оливын тос энэ томат хоёр ч юм. Маш гоё одоо амт гаргаж өгөө. За тэгээ тайм хоёул хийчин. Тэгээ энэ гоё таглачи. За тэгээ галаа чүүчүүд багсч дээ. Яа энэ. За. За энэ хэрэг яаж юм тэр гоё оливын тос томатой гоё. Мэдээж чи амар усрахаг нөгөө нэг жимс те одоо юу гэдгийг ногоо юм чи одоо шаргатлаа гэдэг юм амар нөгөө юу болохгүй гэсэн үг байхгүй одоо юу гэдгийг айс найс болохгүй зүгээр яг нь оливын тостой гоё сармсан гоё түлгэдэд гоё ингээд нэг юм байдлаас гэж болно те тэгэхээр тэгжээс хойлоо гоё соусаа гаргаж ийн гэсэн үг за одоо яг хөөхлөө энд ус мөр ойн буцлах чинь үү за ер нь өгчд авах шиг байна. За энийг юу солилчихно анааш. За паста нэг уут паста одоо хэдэн грамм гэдэг лээ. За спагетти гомдоо хоёлоо бодъё л та. За нэг 400 грамм орчим уу? 400 грамм өрхөө. Чи хавцаалах гэж. 500 грамм шүү. За. За. За тэр юу гэж. За ер нь паста ер нь ихэвчлэн хараад байхад их буруу ч надад байгаа байхгүй. Аха. За юундаа буруу вэ гэхээр пастаг бид нэг уут одоо нэг пакет те тэр нь одоо ойролцоогоор нэг 400-аас 500 грамм хавцаа байгаа. Зарим 350 грамм нөмч юм тий. Тэгэхээр одоо за яг энд ингэ байна гэж бодъё л да. Тэгэхээр нэг юм уут пастаг минимум 6 литр усан чанах хэрэгтэй гэж байгаа. Аа. Тэгэхгүй манайч нэг дөнгөж нэг ус ингэ дунгаарлуулдаг гэдэг чинь тэнгууд мэдээж энэ чинь ногоон юм биш аа. Гурил юм чинь ингэ дотроос нь цардал бол янз юм гардаг юм лээ. Тэнгууд тэр нь ингэ өөрийнхөө ингэ тийм наалт уусан ч юм уу нэг тийм болгодог. Тэгэхээр ерөнхийдөө маш их усан дотор одоо сэлж явах хэрэгтэй гэж байгаа. Нэг жишээс юм гоёж ажилгуртай. Одоо бассейн дээр 10 хүн биш 1 хүн байж хэвчээ. Ингээд шамбаралдахгүй.
За тэгэхээр буцсныхаа дараа юм хийн. За тэгээд мэдээж уутан дээр нь одоо за чинь би энэ одоо ингээ харъя та. За ингээ нэг пакет 500 грамм учраас. Тийм ээ. За энэ дэр ингээ ер нь уут болгон дээр порцион битсэн байх ёстой. Аа хэдэн минут. Аа. За энэ дэр чинь 8 байдгүй. Буцсны дараа 5-аас 6 минут гэж байна. А гихтээ хоёулаа энийг нөгөө шууд хэргэлэхгүй дахиад нөгөө соус нь халуун ажиллагаа хийх юм чинь нэг 5 минут. 4.30 секунд ч юм уу. Тэгэхээр ер нь жоохон нэг юм жажилууртаа гаргах хэрэгтэй байна. Тэгээ ер нь пастаг нөгөө хэд нялцаалахгүйгээр жоохон жажилууртаа идвэл илүү гоё. Гоё тий. За энэ гадах шиг байна да. Одоо ингээд бид нар пастаны гоём чанж манахтаа ингээд усандаа давс мас игээл чанж мандаг шүү дээ. Тий. Тэр зүг буруу. Тийм тий. Тэснээ шууд хүүт усан цайчдагтэй юм. Тий. Хүүт усан сайхан зүг мө. Буруу. Харин тийм бахад их сонир сонигдод тийг. За яг уу сооч болдог гомингууд гэж байна. За жишээлбэл соба гомин. Аа тийм. Уралжин будааны. Би бол одоо жин хасдаг хүн. Жингээ хасж байгаа бас жоохон диет хийж байгаа юм чинь ерөнхийдөө уралжин будаа хэрэглэж байгаа. За мөн уралжин будааны гомин буюу соба гомин хэрэглэж байгаа. За тэгээд ихэвчлэн нөгөө нэг цагаан будаа, гурил гомин баг хэрэглээд тиймэрхүү юм ихлээр арай нөгөө нэг бид ашигтай болчиход байгаа байхгүй юу? За чиний туршилт яаж вэ? Кето юу вэ? Аа, ерөөсөө тийм ээ. Нөгөө хүн чинь юм дэглэм барьж байгаа гэнг кичингүү шүү. Тэрэндээ ингээ нөгөө амар хоолцсог хүн чинь шүү. Тэг стресстэйд баг тэрнийхээ эсрэг баг стрессэндээ буцаж ийн юм юм гэхэд байдаг юм байж. Яг би ерөөсөө өөрөө дайц байдаг гэж бодог. Жин дээр гардаг өвчин тоссон уу? Аа, 300 грамм, 200 грамм гэсэн. Тэгэл нэг юм очиж хийчихэл хурж ирж хараад өглөөс ирээд хараад орой. Харин тэгж байгаа сте. Тэгэд чи ингэ ш өглөө сэрэнгуудаа зогсч үзээд нойлгох юм нойлгох гаргууд аа 600 грамм чи эндээ байсан юм биш үү гэдэг аа Тэгээд гэтээ тэр баян жингээ хэм хоолой хэм чи үнийг амар стресстэй болохоор би зүгээр жинг бол марцсан. Үгүй гэтээ контролтой байх хэрэгтэй. Би одоо шил нэг 1 кг баг ихсэн ш та одоо хөдөө гадаа яваад ирэнгууд хөдөө яваад хүнс хоол нь ерөөсөө өөрөө л ингэж өөртөө авч явахгүй ямар ч шанс авахгүй зөв том махал олно гурил олно. Тэгээ тэрийг заавал идэх идэхгүй л үсчихвэл даарна тийм үстэ. Тэнгүүд чинь би хөдөө явгаад за яг валарчаад ирнэ гэдэг. Тэгээ нөө хөдөө явхаар ядраад юм өөртөө нэг худлаа нарийн ширим атсан байгаа байхгүй юу? А энийгээ би идэн мэднэ гэдэг. Яг ясан дээр тэр хэдэж идэхгүй. Air protein bar маар авч авч. Тий, аа худлаа нэг шоколад амлаа барьчих. Эхний өдөр тэрийг бүгдийг госчихж байгаа. Тэгэл маргаашнаас нөгөө тэгэл юунд орж байгаа шүү дээ. Хөдөөд орж байгаа шүү дээ. Сайхан уух тастай оолыг. Гурилтай навшаа. Юусэл өглөө нь лавшаа, оройн цөөн, гуйшуур, бууз юм сонголт юм байгаа даахгүй. Мэдээж хөдөөч одоо нарийн ногоо могоо хадгалах ямар шанс байхгүй. Тэгээ би Android юм дэглэм ихэн бариаг би зүгээр гурил идээгүй. Тэгээд юм заван заван юмнуудаа бол ингээд идээгүй. Одоо кола уухгүй ч юм уу, KFC ичгүй, Burger King идэхгүй мэтгүй гэсэн тийм нэг идчихгээд байдаг тийм заван юмнуудаа болол. За бусдын бол идэнгээд бодчихгүй нөгөө надад тэрийг зохицуулгад арай нэг тийм хялбар санагдаад байгаа байхгүй. А зөв шүү дээ. Тэгээд хажуур нь CrossFit хийсэн. А зөв. А тийм нөгөө миний онцлог болонгууд чинь тийм нөгөө нэг тийм бид нар чинь нэг тийм жим руу оруулаа хайчгаа тийм алдуул маш их тийм яг нэг тийм төвлөрч юм хийхгүй гайхаал гэдэн төхөрөмж хөрөмжөө тайрж явж маавал тийм CrossFit ч болоод яг цагтай минуттай багштай хаана яасан уран ган дээр уран ган дээр явсан яг ингээд ангид яг 50 минут секундэд багтаагаал тэрий хийн гоц чинь нэг тийм шахаанд ороод яалчгүй ихэсэр аргагүй болчихоо байхгүй тийм жим руу оруулаа хайчих юм бол нэг 2 өдөр бигээл 3 өдөр байсан за шахаар нэг 2 5 15 нэг төм томруу төмрөөр очилоо тийм Тэгээд тийм CrossFit надад тарай амар таалагдсан. CrossFit юм зү үст. Тэ чи өглөө явж гэнэ үү? Өглөө явж аа. Амар хэцүү байсан. Донзор босох гэж. Дүнгэж сэрсэн. Гэтэ тэр бас нэг талаасаа бодоход нөгөө сэрэнгүүтээ шууд тийгж зүрхний зүрхэндээ тийгж ачаал авч болохгүй болохгүй гэж бас тэгнийл юм байл л дээ. Гэтэ амьдрал надад өөр сонголт өгөхгүй байл. Би одоос өдрөл явъя гэж би өглөө бол худлаа гэдэггүй. Ажиллаж ажиллаж тэгэл өглөөний 6 цагийн анги бол хамгийн боломжтой үйлдвэр байгаа л тэл за юу хийхгүй байснаас энэ бол дээр гэл яаль ч би тав болсоо л тэлээ зүг гэхдээ тэгээ өглөө 6 гэхдээ ч чадаагүй шавааса CrossFit ирлээ тэгвэл орооны гэр итгэхээр зүг за ингээд ямар ч хэлсэн хоёлаа пастагаа юу чинь за тэгээд италчууд ярдгийг л би ярьж байгаа шүү заяа. Тэг заавал одоо юудын гоомын чанхтаа тос ихгүй, давс ихгүй гэсэн юм байхгүй. Зөөрөх хүсэл давсааж болно, дотор нь бүр чихэрч хийж болно. Чиний сонголт байхгүй.
А гихтээ италчууд ерөнхийдөө чилэл монголчууд сүйтэй цай одоо юу гэдгийг хорхог тий одоо иймэрхүү хоолоо бол ямар ч өөр орны хүмүүсээс илүү хийчин. А тэр италчууд бол бас энэ пастага олон зуун жил хийгээд идсэн болохоор бас хамгийн сайн нь мэдж байгаа л сайн нь ярддаг байх гэж бодож байгаа. Тэгэхээр италчууд ерөнхийдөө гоом дотор тос ихгүй ус ихгүйгээр буслагдаг. А мэдээж одоо юу гэдэг оливын тос хийж болно. Тэгмүүл италчууд нь өөрсдөө юм жийдэг болохоор энэ амар үнэтэй тос шүү дээ. Шин шин яг тэр юм чинь сүртэй юм болохгүй үнэтэй. Яг л чи экстра вижн гэж юм үнэтэй. За 5 минутын дараа яг амсуулаад би ингээм амсаад тэгээ чамд нөгөө доторх нэг юм зураасыг нь үзүүлэн заяа. За дотроо яг ийм байх хэрэгтэй юм биш үү гэв. За тэр хооронд хоёлоо юу хийх вэ гэхээр талхаа хоёлоо овонд хийчээ. За ер нь гоон болж байгаа хооронд л ер нь пастаны бүх юм болж байгаа байхгүй юу? Зэрэгцээ хийгээл гаргаж ирээ шууд одоо юу гэдэг харин нам гэдэг. Вау. Одоо гоо ингэж чардаг төлөгцсөн юм байхгүй юу? Жигнэгцсэн юм шиг байна тийм. Зөв үнгийн хаалтаа тийм. Олим тосны үнгийг бол аймаа гаргаж байна. Анх ингээд пис пас ингээд тагилч тэр нөгөө буцаад нөгөө уур нь усуулж ороод энэ дотроо ингээд жуус шиг болчих жоо. За тэгэнгүүт энэ сармис маань өөрөө бяцар яг ингээд дарахад одоо сэрэгэ дарахад бяцарж байвал болчлоо гэсэн үг. За тэр маш гоё сармисны амт тэр нөгөө ганг юм шүү дээ тайм. За энэний амт энэ томатны амт чим энэ дээр орч чинь гэсэн үг. За чабата талхыг хоёлаа юун дээр хэрэглэх гээд байгаа шүү дээ нөгөө нэг гоё томаттай чизтэй нөгөө нэг зуушин дээр. За ингээд мэдээж тавихын тулд хоёлаа тэгшин болгохын тулд энийн жоохон авчихэд хөө. За тэгээ чабата талх маань өөрөө ямар байдаг вэ гэхээр нөгөө том том баабал та. Сэвсгэр одоо гурил баг гэсэн үг байна. Гэтэ химжээ нь бол нөгөө том шуналтай хүмүүс тархад бол аа ямар томлох вэ гэж. Яг эдэнгөө чичг юм болоо. За ингээд ингээд тавьчих гэсэн үг. За чи бодгоч нэг хоёр багт болох л үү тээ. За энэ гайгууд огтчих юм шиг. За энэ талх маань өөрөө их сэвсгэр болоод нэг гоё ингээд оливын тостой гэж жигнэгдэнгүүт амар гоё тийм crispy crunchy гэж ядчих тээ. Тийм гоё болно. За энэ дээр хоёулаа гоё олив ойл түрхэх юм уу? За ингээд асгачих шүү дээ. А тийм энэ чи овнд орно шүү дээ. Овнд ороод гоё нөгөө шарагдана гэсэн үг. За ингэж яагаад гоё. Нарийнхан нарийнхан. Заавал нэг айхтар биш их биш. Ингэсгээд. За чи тэгэл хэдэн сар турав? Хэдэн сар турваа? Тийм. А яг 2 сар болж байна. Яг 2 сар аа? Тий. Тэгээд 9 ил. Тий, 9 ил. Чангаш тий. Тэгээд гоё юм билээ. Ер нь бол хүнд болж тий. Илүү жинхэнэ хэрэглэн. Тэгтээ болж байгаа. Харин тий. А тэг хувцс мц нь аа. Тэгэл бариу мариу гэх. Би чи 98, 98 байсан шүү дээ. Ингээд ийм мэдс мэдс кашмар заяа. Тэгний бол ингээд бүтэн мальта өмсөн шít. Зөвхөн дээд тавчад овчлцээ. Аа юу. Тэр үед өөрөө бол бас болоод ир гэж бодож байсан сэтгэлэн юм даа. Тий. Бас ганга харагдаж байгаа даа тэгэл бас амар өөртөө ихтэй яж байгаа шít. Тэгээс сүулдэ бодоод тахсан амар тэр зурга хардаг аахгүй юу? Тий. Зураг л мэдээ. Фотон дээр хизээч гоё гарахаа байлцсан заяа. Тий. За нэгдүгээр тийм ч бас нөгөө тарганы хоёрдугаар гөхшилтийн зарамаар байгаа шít бас. Тэгэхээр нөгөө хүнд хангалттай нэг шанаа манаа чи ингээ бүдүрэл те. Тийм ингээл давхар ирүүмөрөө гарч ирээд үүнээс эхэлдэй л юм аа. Бид өргөдмөр хангалттай авахгүй. Тэнгүүд биш бодсон. За ер нь турыг. Турахгүй болохгүй байна. За тэгээд би ч нөгөө бас нөгөө гинт огцом нөгөө олон жил тийг турааг турж байгаа болохоор нөгөө хоолоо би сөлдөж штэ нөгөө амир их хэмжээгээр нөгөө хүн савдаг байсан чи гинт болонгууд. Тэг хажуугаар намаа дахиад кроссфит явуулсан баггүй юу? За би юу тэгвэл ухаан алж болох юм байна аа. Би ч бас тооч юм байна да. Тэгээд зүгээр диван дээр хөвтж байгаа тороо шидэж байгаа. 12. Харин ер нь бол тийм биш. Бараг хоолоо зохицуулахгүй 1000 тасгал хийгээд бол алхтаа үлдээх. Тэгээд яг нь жин ингээд нэг баланс дээр очтлын байна л. Чи одоо хэдэн хэдэн килограмм хүсэж байгаа юм? Би ч одоо юу гэдэг 1.85 6-атаа гэж бодоход. За нэг 85 хилтэй болох нэг гоё болох юм байна гэж юм тэгэл юм ном одоо интернет харахад л юм тийм байдаг юм баланс байд юм ба штэ. Нөгөө 88 ордон го за одоо би харин тий тасчихсан 88 дээр гатчихсан штэ сар гар болж байгаа хөөхгүй. Тэнгүүд одоо харин жин кроссфит яваад ингүүл гоё жилхэн нөгөө арс нь гоё нэгэрхий юм. Нэг боди хийдэг хүмүүс арс нь хатангууд мангар нэгхийн арс шиг гэдэг штэ. Нэмгрээт тий. Тэгж нэмгрээт. Тэр чинь бол дараагийн асуудал. Тэр чинь бүр хэцүү гэж байна штэ. Тийм арстай болох юм бол. Яа тэр нөгөө жинк нөгөө нэг бүх өөх таса хасдаг. Гэтэ бас ингэж яг ер нь хурдтай чи хасаад ирэхээр арьс марьс бол ер нь яг одоо эмгэгтэй хүн болохоор ч тэр юм уу
нэг унжаал ингээд нэг жоохон сонирм байсан болж байгаа нэг мэдээлтийм билээ. Тэгэхээр тэрийгэ нөгөө уурга муургаараа энэ тэр зарим хүмүүс тэгж ядсан хөөхгүй. Одоо миний танд юм хүмүүс. Өшөө одоо би торчул тэ энэс дахиад торчул миний хамгийн унжчихна. Одоо харьсмарсан яачдаг мачдаг гэх. Тэг яг нүүрний харьсан дээр бол ингээд яг мэдээлэл хэлж байгаа. Тийм үү яг уургаар яг тэрийгэ гой нөхөл баланслаад хажуугаар гой витамин витамин нэг удаа уугаа. Тэг чи хэдий хэдээс хэд болчих вэ? Би чинь 61-2 байсан уу? За. Тэгэл ингийн стандарт дээр юу? Тийм. Тэгээд 53 болж байгаа байхгүй 5 минут. Тийм үү 5 минут болсон. За окей. Аа тэгээд юу яаж байгаа юм шүү, тэ? Өмнө л төрхийн ухаа өмнө бол би чинь бол нэг 50-50 байдаг гэсэн байхгүй юу? Танаа нөгөө баг хөөгд чинь. Одоо 4 өрнө. А 4 жилийн өмнө бол төрхөд бол юм хэдэ нэлээд тархалсан уу? Оо юу. Та боддоо би 50-аас 87 болж төрсөн. Хөөх. Зүг би өнкөрдөг гэсэн. Жиг. Сумын атман шиг юм биш үү? Тэгээд бүгэгээ таарах хөвц алдгаа бий гэдэг юм биш үү? Ботлмотл юу ч таарах. Хөөрт юм. Тэгээд нэг зүгээр. Дээл өмсөлөө ташуур оруулчих зүгээр сумын атман болчихсон. Тий, тэр 80 хэдийн 6 айлын лав хамранд байсан. Бүр амар. Бүх юм таарах байлоо амар гэдэг юм л дээ. Тэгээд тэрнээс хойш нөгөө тураал тусаараа яг 60 хэдтер очил гацсан бохгүй. Аа тэгвэл яг л гацаад тарганаараа гацсан юм биш үү? Тий, тэгээд буцаад яг төрхийнхөө өмнө хийсэн жингээр очих нэг сая яг очиж. Одоо тэгээ дахиад явах юм уу? Турах юм уу? Одоо дахиж бол турахгүй. А гэхдээ одоо бол миний хувьд бол энэ бол хангалттай гэж бодож байгаа байхгүй юу? А болцсон гэж бодож байгаа. Одоо зүгээр би нэмүүл гой булчингаар галбираа засах гэж л юу аа нэг хэсэг. Тийм. Гэж юм гэж. Ондоох юм ин ондойлгож. Ондоох юм хомболгож. Тийм. За одоо хоёроо жинк нөгөө тосоо хийж болно. Баг зэрэг чүүч жоохон. Тэгээ энийгээ зүгээр хөнгөн. Одоо нөгөө сэрэмэрэгээр хутгахлаар энэ мань яадын гинэлтэй нөгөө хуурчдаг. Тэгээ мэдээж паста хийж байгаа юм чи энэ мань өөрөө гоё урт байх хэрэгтэй. За ингээд гоё экстра вержин оливын тосын өнөр үрч байгаа. За тэгээд энэ буслахсан усаа юусо хайдгуу гэж. Аа за. Энэ усаа энэ чинь нөгөө гурлийн гоё амттай ус байгаа шүү дээ. Тэнгүүд одож соус хийж байгаа жоохон шингийн юм ихт манайх нь усыг идэж шүү дээ. Тэхгүйгээр тэр усаа хийх хэрэгтэй гэж байна. Тэгээд пастаны усыг байлгаж явах хэрэгтэй. За одоо юу энэ дээр яах вэ гэхээр жинк нөгөө юм оо хин помидор юу болчих. За манайхан хараа. Ваа. Аа зүг. За юу нэс төлөгцсөй байхгүй. Одоо ингээд гоё энэ оливын тос байгаа шүү дээ чи өөрөө. Энд дээр гоё ингээд юунуудаа томатнуудаа хавчараа жоохон хаалаад өгчих. Задлаад өгчих. Тий. Тэр энэ чи өөрөө одоо бүр өшөө гоё. Шалчих хэвчээ. Тэгвэл чи амар гой тостоо. Чи үнгийн хараж байгаа. Би бол эрүүл мэнд шүү гэж байгаа зүйл. Тий. За ингээд харимсчин өөрөө гой бяцрна. За ингээд томатнууд ч гой бяцрна. За энэ хооронд хоёлаа дахиад нэг за нэг үсрэл нэг 30,000 чарагтахад яг гой болох юм байна. Ийм айгуу гой олон юм амжуулчлах гой болоо на тий. Тэгэл орхиол гомгийн юм. Тэгэл тэр хооронд нүрэ амаа гудаал орой зочд ирэн тий. Гэдэг шиг тий. Vine mine нөгөө vine гэсэн шавныроо vine од айлгасан шүү дээ. За улаан вино дуртай юм уу? Цагаан вино дуртай юм уу? Гэтэл би чинь одоо нэг тийм хүмүүс харахад тийм айгүй эмгтээлэг гэж боддсон юм шиг байна. Би бол нөө тийм биш. Тэгэн гоо wine wine бол нэг ер нь бол уудаггүй. Уудаггүй. Тийм. За тэгээ шууд цагаар ирэх үү? Шууд пив нэг юм уу? Шууд пив уугаад. Тийм. За sweet. За semi sweet. Dry. Sweet. Sweet уу? Тийм. За тэгвэл sweet үл энэ байна. За sweet. За би цагаан вино угаасаа нэг юун дээр хийнэ? Хоолн доо. Хоолн доо. За. За энэ чил вайн байгаа. За манай нэвтрүүлэг дээр угаасаа анхнаасаа байсан. За ягаад гэвэл чили вино майпо гэдэг энэ вино нь болохоор одоо юугаараа айгүй алдтай юм гэхээр амар фрути амттай. Спиртлик биш. За тэгээд чили одоо майпо мужи одоо дарсны ургац гэж байгаа. За энэ ургац өөрөө бас дэлхийн топ файны одоо 10 тус ордог. Супер ургац аахгүй. За тэгээ энэ бол тэр үн боломжийн одоо яг үгдгийн энэ ер нь энэ одоо үйлдвэрлэгч нь бол тэр илүү дутуу одоо шошго мошго тий одоо нөгөө тийм юмнасаа их шил гаргадаг. Тий шил мэл нэмгэн нэмгэн. Тийм болохоор яг нөгөө цэвэр вайна одоо юу гэдэг худалдаа авч та боломжийнөр оруулдаг гэсэн үг. За тэгээ пейш нь өөрөө их гоё тийм Оо. Сакос. Энд ч гоё юм шүү дээ. Тийм. Тэгээ ер нь энэ бол table wine дээр явж байгаа өдөр тутмын хэрэглээ гэсэн үг. За тэр өнгө нь өнгө нь болохоор ruby dark cherry. Аа. За тэгээ тийм байгаа.
За энэ бол гадар бол зөндөө байгаа. Та нар бас гэртээ өдөр тутмын одоо юу гэдэг хоолн дээр хэрэглэх гэсэн үг тийм. Заавал задлал нэг шилэр нь дуустал нь биш гой задлал. Хоолныхаа 150 грамм уух тийм гой. Жинк нөгөө антиоксидант болж байгаа. Нөгөө өөх тосон дээр чинь. Шинэхтэй нэр гой юм байна. Нөгөө ихэнх нөгөө вайнууд чинь вайн гэсэн яг залгиад дуусгаар ингээд спирт нэг амар үлдээдэг. За тийм гадар бас хөлхний вино одоо юу гэдэг фейк вино гэх байдаг алюминий цуумуугаар хийдэг юм байна. Них гоё юм ярилх юм байна. 80 эдэн мянган зэрэг. Тэгэхээр тэрийг бас ялгаж салгаж явах хэрэгтэй. Ямар ч зүйл чил вайн бол үнэхээр супер. Үнсээ. Амхан гоё уудсад нэр мэн бизээч хэлсэн. Энэ гоё юм байна. Сака уудсад. За би энэ дээр ингээ сайхан оливын тосоо баг зэрэг юм хийгээд тал сонгоно хийгээд. За тэгээд энэ нөгөө юу гоё юм. Биня. Хөлдөөс ногоогоо. Аа. Тин харагдаг үл ширхэг ширхэгээр зацсан. Тийм ээ. Чулуу мулуу болсон байх тий. Тийм биш. Чулуу болсноны үзүр мүзүр нь жоохон тайж мэдсэн тий. Тийм. Үзгээ сангын үе идэггүй хүмүүс энэ бол амар юу харагдаж байгаах тий. Сангын идэггүй хүмүүс бүгд ойлгохгүй шүү дээ. Та нар яаж энэ гоё юм идэж чаддгүй юм бэ? Яншуу байна. Яншуу чаддгүй. Вай, шинтэй вэ? Аа, чинцаа. Яг бохом наа өнөртөө осчих юм надаас холдуул түр гэдэг. Юу бол янш одоо юу гэдэг хятадууд бол жишээд бол яншуу гэж шүү дээ тий. Зүгээр гад хоолны хоолны газар гонгуудад омолоо тавхан дээр дундаа тавьсан байдаг шүү дээ фрэш юм. Тэгээд нөгөө махаа дээр нөгөө яншуугаа идэл тэр илүү нөгөө нэг эрүүл мэнд нь аюу сайн байгаа. За ингээд ойл энийг гой болгонгуудаа сосож яа чинь. За энэ галаа онцоо чи торийн нөгөө юу бол болчихж байгаа. За талхаа ойлоо сарчи. Мм. Жохон тийм нэг юм түлэгцэн өнгө биш нэг юм голден браун болсон шүү дээ. Шаргал бор тийм болонгууд нь авчихсан гэсэн. За, за манай гамц чи ингээд махаа аюул хийгээд бэлэн болчихлоо. Одоо улаан нь улаан өнгөтэй. Ногоон айс өртэй. Тий, ингээд ангилах гэсэн шүү дээ. Ногоон дэр ногооно. За, далайн бүтээгдэхүүнээ басчихсан тий. Тий, ямар ч юм тэгэл тэг ёстой гэсэн. Ёстой гэсэн. Тий, ёстой гэсэн. Тэг ер нь ихэнх монгол айлуудад нэг л гамц байдаг гэж. Тий, манайхан ингээд таван гамцтай болроо. Намаа чи бүр нэвтрүүлгийг загнаа шүү дээ. Би энэ хоол цагаан байж байгаа шүү дээ. Тэрийг ярихгүй, хоолыг ярихгүй шүү дээ. Энэ яасан заваа юм? Мах цусны юм дээрээ яачлаа тэр гэдэг. За, ингээд хоёулаа нэг нэг сосж идэе гэж бодъё л та. Аа. За, нэг нэг сосж, хоёр сосж. За, энэ болохоор ингээд түүхий махта бид нар энийг овн хийж болно. Одоо юу гэдгийг а грилэн дээр шарж болно. А тэрхүүгээр бас одоо италичууд маань ингэ хийчихэ. Аа. Шнайчстой шин юм байна шүү. Энд чинь ингээд нөгөө хөдөө гадаа явна штэ. Тэнгүүд эн чинь ингээд гой махчин гэр вакуумчсан байж байгаа байхгүй юу? Тийм байх тий. Олгоон дотор хийдэг учраас энэ олгоо чинь нөгөө өөрөө малын нөгөө гаралтай юм чинь нөгөө маш нөгөө бат бөх гэсэн. Дээрээс нь нөгөө гадны бактерийг дотогшоо оруулахгүй. Аа маш гой юм байна л та. За ингээд одоо жишээлбэл зарим нэг сосолч одоо грилдээ тавьсан байхад зарим нэг нь ингээд гих мэт шөл мөл уур муур одоо арай юу ч хийсэн бол ингээд за ингээд хоёул энийгээ сэрэгэр гоё буталж өгнө. За. За ингээд мах. За наа чи сэрэ байна уу? Ийм л сэрэ. Аа биш энэ доор нь. Энд байгаа юм. Энд байгаа юм. За. За гарах. За одоо энэ сэрэгээр явах хэрэгтэй бид нар ингээд махаа гой ингээд тараагаад өгчнө гэсэн үг. Инхээр энэ нь өөрөө гой шаргадах нь байна шүү дээ одоо. Аа. За ингээд энэ нөгөө шар хулууныхаа мэдээж чинь хөлдөөцөн байгаа юм чи баг зэрэг нөгөө усах ус гарна шүү дээ. Тэрийг гоо ууршуулад өгнө. Нэг хайхтай шарах биш байхгүй нь. Ингээд үг. За би чамаад талх гараад ирэн гоот нөгөө талхан дээр юу яав? Чиз төрхүүлнэ. За за. Туслуулна. Нэг ажилтай тий. Тий, жоохон бас ажил хийхгүй байна. Арай назгаараад байна. Ажилтай чи юм идэж шүү. Тий. За манай оюунгач юм бас нөгөө хоёр хүүхдийн ээж тий. Тий. Тэгэхээр нөгөө бас сайн гэрээд тий. Бас хоолны маш хоббитой бас хүү байгаа. Тэгэхээр одоо энэ чиз нь илэрч чагаа танаа хараа. Тэ нэг тийм гоё гоё хоол сурж мураа хийчээ тэрийг нөгөө яг хүн амар амтлахад идэж байгаа харахаар кайф байдаг тийм шүү дээ. Тэгээд тэгээд татчихдаг тийм байна. Яаж хийсэн бэ гэнэ? Анааш нуу нэг сүртэй биш ээ. Өнгөрж өнгөрөө тий. Тэр бас гой мэдрэмж өгдөг шүү. За энийг хойло хөргөн. Аа зэрэг. За өнгө нь бол яг ийм хөл болно гэсэн үг.
Яг гоё. Сайн ойлцоо нэг хэдэн минут ч юм уу. Та хэд дээр тавьсан юм бэ? Би 200 дээр дээд доороосон. А доороосоо хоёр дахь хинжээ 1 2 3 4 гэж оруулаад доороосоо хоёр дахь тань. Тэгэхгүй нөгөө өөрийнх нь масын дээр нь тавьчлаа. Доот нь болохгүй. Тэгээд энэ чимээ төмөрөн дээр байгаа шүү дээ. Тэгэхээр дээд нь болоод жоохон тийм болчихно гэсэн үг. За манай мах яаж ийн өөрөө ингээд аянда задраад энэ тэгээд яг зөв юм сосол чинь өөрөө юм махны ширхэх нь их том том байдаг байхгүй. Одоо ингээд харангуут юм тийм байгаа зү. Тэгээд ингээд харангуут улаан өнгөтэй болж байгаа зү. Энэ чинь нөгөө нэг амтлаад одоо юу гэдэг юм. Аа мэдээж энэ чинь зайц юм чинь гоё хар перц давс маус их байгаа шүү дээ. Тэр өнгө нь юм гоё болж байна гэсэн үг. Ачста амар байна. Энэ амралтын өдрөөр хүчтэй ээж өгнө. Тийш дээ харин тийм. Зайцаа гаргаж ирэл өөртөө хоёрыг өндөртөө шаллаа. Хүүхдүүдтэй паста хийлээ. За тэгээ эн чи өөрөө гоё маш гоё. Ирүүл болно гэсэн үг. За одоо энэ дээр яг хөөхөөр хоёлаа. Баг зэргийн томатны паст. Нэг оролцоогоор цайны албагаар нэг юм чинь. За тэгээ энийг хамтгаа шарангаа. Баг зэргийн одоо томатны жуус хийчихнэ. Энэ томат чинь бас айгүй олон янз. Одоо нөгөө нэг хоолны бичлэг үзэж байхад pickled tomato, тэгэл crushed гэл ингээл тэгэл juice гэл wall томат тэгэл тий. Pellet томат томат гэдэг байна. Айгүй олон төрөл. Бас ингээд тэдний онцлогийг мэдээд хоол хоолд яг тохируулж хэрэглэх гэсэн юм шүү. Тий. Тий шүү дээ. Одоо чи дээ томатны паст ингээл шууд өөрөөр нь ингээл амсангууд аим шиг гашим шиг байна. Энд чинь болохоор хатааж хагаад нуцчихж байгаа байхгүй. Нөгөө хасын аваад нөгөө өөрийнх нь том том одоо юм гонцгой монцгой гоё сортын томатууд байна шүү дээ. Тэдний чи юу ядчих аахгүй. Илүү тото ус ихгүй өөрөөр нь лаазлал. Тэгэл чи нөгөө яг тэ мэдээж бол лаазлсан юм бол лаазлсан юм. А гихтээ тэрийг бол одоо яг үгүй хэрэглэх. Одоо ингэ сарымсыг дарангууд амар гоё. Бятарж байгаа шүү дээ сэрэгэрээ. За би нөгөө харуулах гэдэг ийшээ хийч ингэж байгаа. Одоо эндээс гарч яа 3 хоног болсон. Энэгээр гихтэй зань юм байна. 3 хоног дарааштай нэг болсон. Чи өөр юм гэсэн бизнесээ эхлүүлж байна шүү дээ. Оливто жигсэн томат. Уянх томат муу гэдэг. За. За мэдээж энийг бол хоёлаа авчна. Энэ мэдээж одоо мөчрөөр мөчртөө байгаа учраас а гэхдээ энэний нөгөө амт бол их гоё орсон байна. За энийг одоо талын пастанд хийгээд талын одоо талхан дээр чиз дээр. За ингээд харимсыг гоё бяцалж өгөн. Тэгдгээр одоо энэ маш гоё одоо амт орсон байгаа. За ялангуяа одоо шарсан мах зах те. Гоом будаа гурил их орсон юм дээр бол энэ манаас одоо маш гоё амттай дрессинг болж юм. Соус болж юм. Сая ерөөсө ямар ч давс орсон үү? Давс юу? Ямар ч давс юу? Яг өөрөөр нь фрешэр нь. Одоо манайх нь ярдэн шүү дээ. Оригоор нь. Тий. Бас лориг мориг юм хэрэглэх дуртай болсон мөлий манайх ч. За ингээд амар гоо болж байгаа үстэй. За чи ингээд нэмэт крашлт болсон заяа. Чи. За би энэ дээр одоо гоо ингээд ямар ч нөгөө юу ахгүй болсон мөн үстэй. Одоо юу гэдгийг нөгөө шингэн бахгүй болсон. Йоо энэ бүр үнэн нь бүр зүгээр. Солиор болж байгаа үстэй. Одоо чи дээ наадах ингээд чабата талхтайга эднэ гэж төсөөлсөн. Йоо. Тэгээ улаан байнага араас нь угаад. Яа. Жаг фантаста хэрэгтэй. За алах юм байна. За манайха энэ дээр яг хөөхлөр одоо ингээд чийгшил бахгүй болж байгаа. Махмын шаргаж байгаа, сонгом шаргаж байгаа. Та нар бас анзаарсан баг айхтар улаан хөрөн болчих шарахгүй. Ер нь өөр өөр нь жоохон эко маягаар шаргаж байгаа. За тэгээ сонгом мөнгнөө бүр нялцаалахгүйгээр. За тэгээ ойролцоогоор sweet dry wine одоо энэ дээр нэг ойролцоогоор 50 г. За 50-аас нэг 80 г-ийн хооронд бол хийчих чам. За ингээд нөгөө энэ нөгөө чихрлэг а би бас чам энийг амсуулъя. За тасраа гарах бид ээ. Үгүй энэ нөгөө амсч байгаа шүү. Бас нөгөө тейбл цагаан нөгөө амсуул үз. Энэ бүр градус багтай юм аа. За энэ хоолнд хийсэн дээ надчих. Тэгэхээр энэ дарсны нөгөө энэ өөрийнх нь гоё тийм жимсний амт юу байж байгаа вэ? Одоо ууршаад энэ паста соус гэж амар байна. Гэтэ энэ чинь sweet гэтэ dry гэсэн тий? Тий, sweet and dry. Одоо энэ. Гэтэ бусад нөгөө нэг dry wine-уудыг ботход айгүй зөөл. Тэгээд амар fruity юм. Тий, тийм байна. Тийм ээ. Тэр айхт нь хатуу биш. За ингээд бидний мах мань өөрөө юм гоё том том ширхтэй. Ялангуяа одоо энэ шар хулуу, сонгон эдэртэйгээ юу дүүцхүүц юу хэмжээтэй байвал зүгээр гэж юм хэдэ явж байгаа. За одоо яг хөөхлөр одоо хоёлаа энэ дэр гоё ганганасаа хийнэ. Чи одоо ингээд ийм аа за шууд сайхан шуфттай л розмарины энэ төр их юмсэн. Тий, ингээд
За ганц хоёр юм мөч нь бол дотор явж явах зүгээр шүү дээ. Аа. Одоо ингэж мөчрөөр нь ингэж авахд ер нь хам өөр хэмжээгээ тааруулж авд юм уу? Нэг бол шууд багцлцныг л заавал авах хэрэгтэй гэх юм. Хэмжээг тааруулж шүү дээ. Энд чинь нэг 100 грамм тэтгэх зүүн байгаа шүү дээ. Тэгэл одоо юу гэдэг тэр хэмжээ нь хамгийн доор хэдэн миллиграмм байна. Ард нөхөөгээд ихийг авахар бас худлаа болоод идэм бай, тий. Одоо манай өгчөнд байна шүү дээ. Харж байна. Харж байна. Тий. Би яг нэвтрүүлэгтээ зөвлөдөө сая жоох нэг авсан. Ардхиаг. За энэ манай тав харж авах амар гой харж байгаа хөөс тэр нөгөө зайц шууд улаан готовч хямш болж байгаа үстэй. За одоо энэ дээр хоёул яг хөөр нөгөө юугаа хийн штэ. За яг жоохон вайныхаа юг яач. Амтын шингээч гэж юу? Биш э нөгөө ууршуулад нөгөө шингийн юм багх болох чи заяа. За тэнгуутаа хоёлоо пармезана энд ингэж болчихно. За спинач яг хөөр бид нар спинач дөнгөж гоомоо хийгээ хутгаж явах хооронд бол хийн. Бүр ингэ яахгүй байхгүй нөгөө хүлхгүй гэсэн. Тийм ээ. Дөнгөж нэг ухаан алтан гутал нь лавна гэсэн. За чи өөр яаж ч хамаагүй нэмкэн нэмкэн биш гой нүмжигтэй юм үтсэн. Баяа хэл. Нэг юм үтсэн аль аагаа шиг төгсөл өгчихсэн. Оо энэ бүр юм гой хатуулсан тий. Одоо хацчих. Танд чи тэгээд на чабата олив ойл. Тийм ээ. Нэг хацуулаад үзээрэй. За энд манайхан юу яаж байгаа шүү. Тэгшл байхгүй болчлоо. За ингээ гой шаргатсан. Одоо яах вэ гэхээр бид нар эн дээр а гоймонго хийхээс өмнө баг зэргийн одоо томатны жуус хийгээд ойролцоогоор 60-70 грамм томатны жуус хийгээд тэгээд нөгөө сайхан бит хоёрын бэлдсэн одоо экстра виржин олив ойлтой сарымстай. За тэгээд дээрэс нь ган өвстөө энэ сайхан соусаа бид нар хийгээд өгнө. За үлдсэн бид нар талхан дээрээ завна. Супер. Захаар жоох явчихлаа. Яа, хэд өнөр өнөр болцоо. Алж гин. Алж штий. За, энэ дээр бид нар маш гоё тийм эрүүл юм гоё соус гаргаж байна. За, таа бүхэн харж байгаа. Ямар гоё өнгө нь одоо хувирж байна, томатны жуус ороод. За, би нэгийг нэстэ жинхэнэ баялаа өгч төрөч. Шууд ингээд. Ялахгүй. Аа за. Гой нөгөө сармис юугаа энэ дээр холцсон байгаа шүү дээ. Томатоо. За нөгөө аамар нөгөө ялгарсан тос чинь ингээд дотор холцчихж байгаа үст гой юм. Тийм ээ. Тэгэхээр энэ нөгөө жидийн зүмсийн тос чинь нөгөө юм руугаа ингээд шингэж ордог гэдгээр айгүй мундаг. Аа. Тий. Уруулын тосмос чинь ингээд хингууд дээр хөвөөд ялгараад нөгөө бусад бүтээгдэхүүнтэй шээ. Яг л хүнш нөгөө үр тариа одоо юу гэдгийг. Үр тариа болон нөгөө урамлын нөгөө үр тариаас гарсан болохоор үгүй байна л та. За чи сарымсуудаа тавь. Ингээд би чам гоё. Ийм гоё сувд мувттай чиний цамстай өнгөтэй. За. Бас. За манай энэ соус мууст алж ийна энд. За. За одоо бид нар яг хөглөр энэ дээр давс юм. За мэдээж давс перц хоёрыг бид нар хийх хэрэгтэй. За магадгүй далайн давс. За уянгагийнхаа бас хийж байгаа одоо тоосон дээр бас цөмөрө далаанаа ус хэлж өгнө. За. За ингээ ерөнхийдөө бүх чигшил гараад ирэхлээр цөмөрөө. За одоо ингээ чигшил баахгүй болж байгаас манай харж гинөө. Ямар ч тийм нөгөө уцаасан тийм баахгүй. За энэ дээр яг хөөхлөөр бид нар спинача хийхээс өмнө гоомонго хийчихнэ. За гоомонго хийхдээ баг зэргийг утгаж өгөөд за магадгүй бас наалцсан бай. За ингээ гой бом гой бийтэ харагдаж байгаа тав харж байгаа. За яагаад энэ спагетти гой биш талителлиг сонгож байгаа вэ гэхээр энэ өөрөө соус нэг том том ширхтээ ухраас энэ том ийм бөөнг одоо юу гэдэг том хэлбэртэй гоймн дээр бол маш гой цогцсож гой харагддаг гэсэн үг. За энэ дээр бид нар навчнуудаа спиначнуудаа гой ингээ тавиад өгчүн. За болж өгвөл жижиг навчтай байх гоё. За тэгээд захаас нь гол руу Захаас нь гол руу, голоос нь зах руу. Тэгэрэг. Тий, дага яриа. Аа, миний өнгө мөнгө бол бүр нэрэ жаргааж байна. Супер байгаа шүү. За, ингээ хоёла пармезан өрнө. За, энэ бол жинхэнэ одоо Италийн паста гэдэг ингэж үтгий байна. Вау, найс. За, энэ дээр юусууд хиймэл өнгө байхгүй. Нэг тод улаан улаан байдаг шүү дээ. Нэг юм одоо энэ миний маш ихээр нүцсэн ч гэдэг юм уу. Тэр нь амар гашуу ам памтай. Одоо энийг амсгал юусэл маш гоё ногоо олив бит хоёрын нөгөө хэрэглэсэн соус те тэр тэгээ гоё юм амтагдах хэвээр паста гоё
Тавглана гэж. Тавглана, тавлахаас өмнө хоёул яах вэ гэхээр Parmesan cheese тавина. За та нар ингээд пастаныхаа өнгийг харж байгаа бох. За болж игэл гоё юм зориултын гоё нарийн ширхэгтэй гардаг энэ чоркор цогтод өгнө. За ингээд шинэ жил мэлэр бол заасан бодор хөвлийн үчлэг шиг юм шүү дээ наа чи. Слоу мош нийлдэ. Өнөөр. Яа. За тэгэхээр ийм жоохон гурулж байгаа одоо ороход л мана. Пармезан бас ямар ихэр орж ийн л яг л энэ чоркны ач тус. За тэг хэрвээ ихэр одоо хийсэн бол л бараг талны нүрүүдэд багц болчих. Тийм тий. Нэг гэхэд талны. Барааны савч яваа. За, за ингээ бидний пастад үнэхээр гоё үнэртэж гэн. Гур хэлхий аргагүй. За манай уянгад бас ямарч таалагдах байх гээд найдаж байна. За гинүүс хөтэй. Гэхдээ бүр өстэй нүд хийгээ зүгрийн чим. Яалж шээ. За, за одоо л гоё пастаны тав хүн дээр гоё. Тавлах хэрэгтэй. За хийх нь яг уу хийчихлээ гэж байна. Тийм. Одоо нөгөө юу яаж штэ нөгөө юу гэдэг лээ. Аа. Одоо оюутан байх чинь нөгөө мастер класс хамгаалж. Ингэж ингэж тавих уу? Мастер класс. Ойно хавчраараа зүйл тавьчих штэ. За эхлээд ингээд захаас нь гол руу. Манай харсан те захаас нь гол руу. Дандаа эхлээд ингэж яагаад дараа нь холоос нь зах руу. Инхлэр гоо жигд нөгөө хотгоод нөхсөв. За одоо хоёул гоё. Баг зэргийг аваад. Жижиг хэсгээр тавих юм шүү дээ. Эхлээ болж үргэлж гоом. За ингээд өргөхөд одоо соуснууд нь гоё гоом дээр тогтчих хэрэгтэй юус ярддаг. Тосхгүй нөх ханаа. Тосхгүй. Ялцаахгүй, усмус урсахгүй. За ингээд тавьсныхаа дараа бид нар загт нөгөө тэр нөгөө маах заах одоо юу гэдгийг томат, мамат, спинач энэ төрөй гоё өнгийн тохируулаад одоо нөгөө дипломынхаа ажлыг хамгаалнаа гэсэн. За ингэж ингэ тэ. За ингэ л бас арай нэг өргөн цахгой харагдчихав. За ингэ сөнгөн юм тавьчих. За ингэ гуутаа яах вэ гэхээр мөн дээрээс нь бас пармезана зөрөхтэй дүгнэ. Яг нэг газраал гоё ахиухан цэвэрхэн үрчгэрхтэй. За ингээд таны паста. За би энэ чи өөртөө очий. За одоо хойлоо. Би энэ талхыг гоё чам жижиглээд үгүй. Яа, энэ чи юу вэ? Энэ ингээд алхна шүү дээ. Одоо юу гэдэг хацхад тийм амар нөгөө хатуу биш. Гэхдээ кранчи энэ бутарсан бичэн шиг л байна гэсэн үг. За ингээд талхан амснаа. Та амсна уу? За. Амар гоё нөө. Яа, супер. Супер дупер. За би ч юм гоё юмслээд. Өө, энэ бүр тасарчих. Шал өөр өртөн цаос дээ. Энэ амар амархан ирнэ. Амархан ирнэ. Одоо юу гэдэг яг Италид одоо юу гэдэг ингэж хоолнууд дээр байдаг хоол. Яг л Италийн одоо юу гэдэг супер ресторанууд дээр хийгдэг л яг жор. Тэгэхээр та нар бас гэртээ хайртай хүмүүстэй бас ингэж ивэл их гоё салхи арга байхгүй. Тийм үү. Сайхан болно. За энэ нөгөө Costa Oro гэдэг Италийн одоо юу гэдэг үндэсний брэнд гэж авдаг. Одоо манайхаар одоо юу гэдэг үндэсний брэнд гэдэг шүү дээ. Одоо нөгөө дарах нэг юм ихий гэж тийм. Тэр шиг Италийн яг 100% одоо өөрсдийнх нь одоо эх орны. За ингээд жоохон энэ нөгөө базилтай бол тэр пастаг базил нэгэн орч шүү дээ. Тийм байна. Ийм нөгөө дотроо юмтай олив ойл гэж үндэ тийм. Яг олив базил олж чадахгүй шүү дээ. Манайд байхгүй. Хөөх юм. Зум юм байна. Тэр ийм бид нар ашиглаж байна. Одоо нөгөө юм хэлээ нөгөө а оо орлуулсан гэж байна. Тий, орлуулч болохоор. За ингээд цайхан хоолоо хийлээ амсъя. Талхуул янз байна уу? Супер. Гайхамшигтай. За гом бол ерөнхийдөө нэлээд гоё, жаждууртай болсон харагдчих байна. За бид хоёр ч ер нь 5 минут дээр налцсан. Яа болохгүй юм. Бас чамаг ирсэнд баярлалаа. Ягаад гэвэл нэг ойр паста идэх юм биш би яваа. За чамд нэг илүү тутан амдэрээс байхгүй басна. Яг гоё. Яа, яг гоё. Яг тэр олив, яг тэр гоё. Гоё юм. Тийм, бүх орц амдэрдаг гэсне амар ирүүл. Бүр. Йо гэж. Өнгөсөө супер байна. Тэгэд манайхан бас пастанууд одоо юм хөгжсөн гоё интернет а YouTube ч юм уу тэгвэр гоё бас гэртэй гоё пастануудаа орцыг бас шинжлэрээ тэгээд өнөөдрийн бидний хийсэн паста ерөөхдөө одоо зайцтай одоо томат соустай тагтэлли гэж авч байгаа. За тэгээд сальсичи гэдэг чинь нөө италиар сасиска гэж байгаа байхгүй. Аа за за. Тийм зайц гэсэн. Тэгээд
Тариттайл гэдэг нь бол бидний яриад байгаа. Салсичи. Салсичи гэж юусе чи задгаад. Эхгүй эсвэл салсичи гэж явчих. За тэгэхээр тариттайлын гом нь бол өөрөө спагетти гом гот бол одоо манайхаар өргөн цовингийн гурил гэж бид нар их ярьдаг тоо тэгээ. За ер нь тийм илэрхтэй байдаг учраас манай бас нөгөө гэрийн эзэд бас их энэ хоол их таалагдана. За тэгээд бас эрүүл мэндтэй бас их гоё хоол болно. Яг л бид шидүүн жимсийг бол маш ихээр хэрэглэж байгаа учраас. За энэ талхмал мэдээж салхийн арга байхгүй та нар бас гэртээ тушаад үзээрэй. За ямар ч үсэн хоол супер байла тий. Бас орд паста гэдэг үү ойнгагаар ирсэн ч анаг пастаны бас бараа харлаа. За талхмал бас өнөхөр супер болсон байна. Тэгээд гэртээ бас та нар хийгээд бас тушаад үзээрэй. За тэгээд үд чадаагүй талаас нь үдчих юм хүмүүс бол айлтгүй YouTube болон за зарим айлч бас юу болсон юм шүү дээ. Бүгд нэг юм смарт ТВ. Тий. Шууд YouTube-ээс зурсан. Тий. Тэр нэг манайх бол YouTube дээр нөгөө нэг full HD-гээр явж байгаа учраас та нар ухраагаад ингээд юмнууд бас үдчих болно. За тэгээд бас уянгатаа бас одоо мундаг сэтгүүлч те кино жүжигчин бас хүүдээ одоо бас маань зүйлд орсон бас баярлаа. Баярлалаа. Тэгээд цаашдынхын ажилтнаас бас амжилт хүсье. За тэгээд манай нэг бас нэвтрүүлгийн нэг дүрэн байдаг. За энэ бол одоо бэлэг байдаг. За манай хамтарч байгаа одоо компаниуд байдаг. За энэ хордексийн дүрүүний ярьсан ногоо болон жүүснүүдийг энэ төр бол одоо хийсэн байна. За тэгээд зөвхөн бас ногоо их бас маш олон төрлийн одоо жимснүүд байдаг. За. За ингээд хүүхдүүдтэй гоё хоол иж тэр. За энэ уут нь болохоор ерөнхийдөө 24 цаг одоо юугаа барьдаг? Дүмчдэг. Тэ нөгөө одоо хүүтнээ барьдаг гэсэн. Оо, nice. Тэгэхээр нөгөө гисгүү гэсэн. За. Чи өдөөд явахад амарч шүү. Keep it cool гэж байгаа юм шүү. За тэгэл энийг бол ингээ аваа явах гисгүү айлтгүй. За тэгээд FS International-ийнхэн бас. Нүний 100 маш гоё. Лагер явах гэж үү. Оо, тэгэж ашиглаж байна шүү. Энд чи ямар юу юм бэ? Амжилттай байгаа. За энэ манай Set Impact-ийн одоо энэ Costa Oro гэдэг энэ оливын тосыг бас оруулж ирдэг. Бас их баянтай мас байгаа. За тэгээд 100% оливын үндэс монголчуудаас хэрэглүүл. Бидний одоо энэ өөх тостой хоолны хайжгаар энэ тосыг хэрэг хэрэгтэй. За энэ бол жижиг хэлбэрээр байгаа. Бэлэн дүүж байгаа. Тэгээд амсч үзээ таалагдвал маш олон төрлийн сонголттой дэлгүүрүүдээр зарагч байгаа. За энэ бас бичгээр бичэн байгаа шүү. За баярлалаа. За энэ манай фикшн компани одоо Mr. Rico. За гений өршлөгөө маш олон төрлийн одоо соус бүтээгдэхт хүмүүс байна. За тэгээд мөн зөвхөн соусгүй жимснүүд чанарлаад өртлөө. За энийг бас хөвгдөлтэй байгаа. Оо байна. Эний чи майнус байдаг л гэж бодоод ирсэн чинь. За тэгээд улаан sweet wine-д одоо дуртай. Уянгатаа бас энэ саяны уужсэн. Vino Maipo-гийн орой хоолн дээр 150 грамм хэрэглэр өгч тахив хэрэглэр. 100 гэсгээд дууссан. За тэгээд энэ маш гоё амттай дарс учраас хоолн дээр хэрэглэхэд эм болно. Антиоксидант болно. За тэгээд бас манай нэвтрүүлэгтээ амтж ажилладаг үндэсний сүлжээ дэлгүүр MRT та бүхэн сайн мэдж байгаа. Хамгийн одоо хэрэглэгчтэй ойр хурдан шуурхагаар бол өөчлөлийг бол хичээдэг одоо энэ дэлгүүр байгаа. За тэгээд энэ дэлгүүрийн бас нэг мэдээлэл би та бүхэнд бас урдны дугаар дээр ярьж исэн. 5 сарын 1-ээс 11 сарын одоо 30 хүртэл одоо суглаад бэлгтээ одоо аян явж байгаа. За тэгээд сүүлийн одоо 11 сар төгсгөл дээр одоо супер шагнал байгаа. За энэ болохоор 30 мянган төгрөгөөс дээш худалдаа авалт хийсэн болгонд нэг суглаа өгч байгаа. За та энэ суглаагаа та бүхэн Aqua юу дүүлээ? Fit гэдэг. Toyota Aqua гэдэг нэг төрх машин байна шүү дээ. Тий. За энэ бол энэ машиныг бас эзэн болох боломжтой юм байна шүү. Тэгээд үндэсний сүлжээ MR дараа үйлчлүүлээрэй. За ингээд манай төлөвт бас хамтарч ажилладаг Nomon Electronics, Nomon Home Styling-д маш их баярлалаа. Энэ одоо гоё энэ тавг шанаг энэ электрон баруунууд юм бүгдийг хангаж өгсөн. Харин ч ганган гоё галт байна. Тийм. Тэгээд одоо өшөө сонирхолтой хоолнд бас хийх болно. За тэгээд уянгадаа баярлалаа. Тэгээд дитай нөтрүүлэгтээ та бүхний хамт байдагт баярлалаа. 7 өдрийн баасан гарагт уулзцаа. Түр баярлалаа.